Хэлцэх асуудлын дараалл дотор бас өргөн барьсан нэг хуулиа оруулж өгөөсэй гэсэн ийм одоо бодолтой байгаа. Энэ Монгол Улсын Их Хурлд өргөн барьсан барьцаа хөрөнгө шаардлагагүй итгэлийн зээлийн тухай хуулийг оруулсан. За өнөөдөр бол Монголын нийт хүн амын маань одоо 35-40% нь бол орлого багатай, ядуурхан амьдарч байна. Ядуурлын төвшин шугамд ойртож байгаа хүмүүсийн тоо бол бас нэлээд их байна гэсэн ийм судалгааны дүнгуудыг Дэлхийн банкнаас гаргасан. Тэгээ энэ судалгаан дээр үндэслэж бид нар ажилгүй орлогогүй байгаа иргэдээ тэтгэр халамж авдгүй дундаж насны иргэдээ орлоготой ажилтай амьдралтай болохын тулд тэр хүмүүс тас нэг ажил хөдөлмөр хийх тэр боломж болцоог олгож барьцаа хөрөнгө шаарддаггүй итгэлийн зээлийг олгох асуудлыг шийдвэрлэмээр байгаа маа. Тийм учраас энэ хуулийг энэ банкны шин төрлийн үйлчилгээг бий болгож өгөх асуудал дээр Монгол Улсын Их Хурл маань нэг анхаарлаа хандуулж энэ асуудлыг хуулийг оруулж өгөөч гэсэн. За нэг юм хэлтэй. За хоёрдугаар манай бас зарим гишүүд ярьж байна. За шинжлэх ухааны тухай хуулийг одоо энэ удаагийн чуулганаар оруулж болох байсан уу юу гэдэг. За өнөөдөр энэ бол маш чухал асуудлаа. Тэгтээ бид нар өнөөдөр одоогийн байгаа хуулийн өөрчлөлтийг хийхдээ олон талын асуудлыг анхаарч бодох ёстой. Шинжлэх ухааны байгууллагын эрдэмтэд судлаачдын зүгээс одоогийн өргөн баригдсан байгаа хуулиудыг хилцүүлгийн шатанд нь бас санал онлоо өгөх, өөрчлөх олон санал онлоодыг гаргаж байгаа. Тийм учраас эрдэмтэн судлаачдын дунд бид нар санал авах хилцүүлгүүдийг зохион байгуулах ёстой байсан. За ингээд 3 сарын 2-ын хүртэл одоо төвлөрсөн арга хэмжээ зохион байгуулах энэ асуудлууд шийдэгдэх боломжгүй байгаа тул ер нь бол хойшлуулж агаад энийг бол яарч сандрахгүйгээр ер нь өнөөдөр Монгол Улсын шинжлэх ухааны салбараа бид нар яаж өөдн татах юм? Ер нь бол шинжлэх ухааны салбар нь бол шилмил одоо эрдэмтдийн төлөөлөл онцгой нийгэмлэг байх ёстой. Энэ бол дэлхийн нийтээр ингэж хандаг. За өнөөдөр бол бэрхшээл, сорилт, тулгымцсан асуудлууд бол маш олон байгаа. За Монголын төрч гэсэн хувийн өвчл олон нийтийн зүгээс ч гэсэн шинжлэх ухаандаа болоолаас төдийлөн итгэхгүй байгаа. Өнөөдөр бол Монгол улсад шинжлэх ухааны салбар дээр бол том хэмжээний реформыг, өөрчлөлтийг хийхийг хүлээж байгаа, харж байгаа, хүсэж байгаа. За мэдлэг цуурилсан одоо шинжлэх ухааны үндэстэй инновац шингээсэн ийм бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлээсэ гаргаасаа гэж одоо олон хүмүүс бас хүсэж байгаа. Тийм учраас энд бол бид нар судалгаан дээр үндэссэн одоо эрдэмтдийн санал ондыг сонссон. За нөгөө талаас энэ асуудалд бол илүү нухацтай хандах юм одоо шаардлагууд байгаа учраас холбогдох байгууллагууд нэлсэн. Одоо эхлээд байгаа салбарын эрдсэн орчин цогцоорн шинжилгээ ажлыг нэг мөр цэгцэлж өгөхгүй бол бас ингээд буруу юм үлдчихэж магадгүй гэж бид нар харж байгаа. За шинжлэх ухааны технологийн салбарын мастер төлөвлөгөөг 2020 онд дуусна. Олон улсын байгууллагын оролцоотой болсоор засгийн газрын шийдвэрээр батлах ийм одоо асуудлуудыг тусгаж өгж байгаа. За аж үйлдвэрийн дөрөвт хувьсгалын тухай бид ярьж байгаа. Монгол Улсын шинжлэх ухааны технологийн хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх ажил байгаа. За мөн шинжлэх ухааны суур судалгаа цөм технологийн хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх гэдэг өөр хэлбэл салбар үйл ажиллагааны тайлан жил бүр мониторинг хийж үнэлэлт дүгнэлт өгдөг байх ийм шаардлагууд бол байгаа маа. Нөгөө талаас өнөөдөр хөрөнгө оруулалт санхүүжилтийн хувьд бол маш учир дутагдaltaй байгаа. Хөрөнгө оруулалт бодлогын одоо хандлагыг бол эрс өөрчлөх, нэмэгдүүлэх юм шаардлага байгаа. Шинжлэх ухааныхаа салбарыг бид хөрөнгө оруулалтын тэргүүлэх чиглэл болгон баталгаад нөгөө талаас нь экспортод гарч байгаа бүтээгдэхүүнээ эцсийн бүтээгдэхүүн болгох үнэ шингээж өгөх юм асуудлыг бол бид нар шийдвэрлэх шаардлагатай. За шинжлэх ухааны суур судалгаа цөм технологийн хөтөлбөрөөр боловсруулаад түүндээ тохирсон төрийн өмчийн одоо эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдийн суур санхүүжилттэй болгож их асуудлыг бид нар шийдвэрж өгөх шаардлагатай байгаа. За нөгөө талаас бас мөн салбарын үйл ажиллагааны тайлангаа жил бүр сонсдог гадаатай хамтарсан төслүүдийг бүхэлд нь дэмжих ялангуяа Монголын талын санхүүжилтийг нэмэгдүүлж өгөх юм шаардлага бол манад байгаа. За нөгөө талаас За юу орлого шүү нэмэлт 1 минут за. Тодорхойгоо одоо санал оруулалт болгочих шүү дээ. Шинжлэх ухааны одоо салбарт үйлдвэрлэл бизнесийн салбарынхныг оролцох сонирхлыг татах татварын бодлогоор бодтоо дэмжих ийм өөрчлөлтүүдийг энэ шинжлэх ухааны одоогийн хуулиар бид нар оруулж их ёстой. Нөгөө талаас хүний нөөцийн хувьд бид нар хүний нөөцийн хэмжээг Азийн ТВ-ийн дунджид хүргэх одоо тийм шаардлага байна гэж бодож байгаа. Тэгээ залуу эрдэм шинжилгээний ажилтныг эх орондоо бодлогоор бэлтгэх тогтолцоог бий болгож дэмжих, урамшуулах энэ бодлогыг бол бид нар нэлээд сайн явуулж хэрэгтэй. Нөгөө талаас төрийн өмчийн эрдэм шинжилгээний байгууллагуудад агшин төвчний буюу докторийн сургалт явуулах боломжуудыг бас олгож өгөх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Гадаад ажиллаж байгаа эрдэмтдээ эх орондоо ажиллах боломжоор хангах сайн лаборатори харьцангуй өндөр цалин
одоо бас бий болгох юм шаардлагууд бол байна. Тийм учраас бид нар энэ шинжилгээний тухай хуулийн дээр бол нэлээд нугцтай хандаж ярьж шийдвэрлэх шаардлагатай байна гэж үзэж байгаамаа. За ойрлогч үг хэллээ. За одоо амар зоё гэж. За баярлалаа. Монгол улс стратегийн ач холбогдол бүхий орд газраа 2007 онд батлаад тэгээд тэр тундаа энэ өмнөгийн аймгийн одоо 5 толгой оюут толгой